Хүндэтэ манай телевизор харагшат сагаан харын баярын дээ хөргөе. Өнөөдөр бид Бурядуунын сонины шинэ дугаартай танилцах юмаа. За, өнөөдөр Бурядуунын февралийн 6-нд энэ жилийн 4-р дугаар гарав. Нэгдэхийн урт юмны энэ Советуудын талмай дээр шинийн нэгэнд золголт болгон байна. Энэ золгох ёо гэж нэг уриа энэ жил гараахан. Тэгж энэ жил мөн ихээр энэ Советуудын талмай дээр 108 ахмадууда урижа гэдэс оно золгохон байнавчээ. Энэ энд баха Бурядуунын хаваатай, Бурядуунын энэ золгоход яхот тухай ихээр бүшээхэн энэ сагаалганы урттай чигээд энэ шинийн нэгэнд энэ золгох яхомны болохон байна гэшэ. Чигээд энэ бүжэ Бурядзан золгох гэш юм дээд тэгээд тон яхоийн ихэхэн сахиггүй байнавчээ чигээд тэр энэ болж энэ Урья гархан байна гэшэ. Тэгээд зүб солгодог бол ил гэж юм урья тэ. Энэ төрөшин өртөмнө гарв гэшэ. За саашин хөхэд байхад өмнө энэ өнгөрөгш 7 хоногт өмнө манай Бурят улсад их үйл хэрэг болгон байна. Юм бүгд эндэмнэ федеральны бюджет хо алгай их мөнгөн хамлагдж байна гэшэ гэж дуулан байна. Эндэмнэ Бурят төмнө 11 хургуул 24 хүүгдээс сэсрлгүүд баригдахаар болгон тухай энэ Юрий Трутнев ерж энэ Суглахова тэгэд энэ бал 7 хоногта манай талгайлагш Алексей Самбойч Дмитрий Медведевтэй ошож олзхан байна гэшэ. Энэ тухай бид 2-3-дхи нюртмны бүжигдэв. 5-дхи нюртмны Хамбаламтай хөөрлдөн болов. Хамбаламны Дамбайшаев жил бүрэ жилэ дүүрхэтэш сагаалганда орхын урттай баанг сэтгүүлчдээ суулгуулж сэтгүүлчдээр уулзаж олон юм хэлдэг юм. Тэгээд энэ жил ЛЖТ энэ Хамбаламтай уулзалгад манай Сэнгэсренов ашиж уулзсан байна. Тэгж энэ Хамбаламын бүхий үүсгэл гаргаж байхан уриад хэлэр хоньны ар хэлдэх хоньны мала олон болгох уриад дөхөр гэдэл олон то сэтгүүдээр энэ сэтгүүлчдээ хөрж үгэн байна гэж. Энэ юм Сэнгэсренов хууны тах бүшгэ. За саашин хархадам нэ Борис Балданов манай корреспондент аха түнхнөр явж ирэх юм байна. Тэгж аха түнхнээ малшадар орж өвөлжилг хэр болж байна гэсэн үг гэж малшадар хөөрлөх юм байна. Тэгж ахад энэ гончик манхановы буусд хөрх юм байна. Энэ түнхэнд томтойвтны ажихад хөрх юм байна. Тэгж хэр болж байна өвх тэжэл бэ гэшгү хэдий мал үсх бэрлдэг ямар ажил ажил хэр хаян явж байна гэшүүгээд энэ тухай дэлгэрэнгээр бишвэ. За чигээд энэ 7-р дугаар тэмнэ оршуулга орхон байна. Энэмнэ оршуулга ороход эндхэ гарвалтай, Бурята гарвалтай хөвгүүдүүд Америкт шиж энэ IT технологиор их ажил хэрэгэд юм байна. Энэ энэ их хонирхолтой энэ хөөрлдөн болгон байна. Энэ нь манай Захирал ерөнхий эрхлэгч Баяр Шарапов энэ материал бүлдэв. Сашин хэлхэд энэ дундамны энэ Баргажын Бурядын гоёл гэн их статья гарва. Энэ Баргажын Бурядын дэгэл хувсан ямар хувсан байхав? Энийхэн яаж хэрэгэлж байна вэ гэх тухай энэ дэлгэрэнгүй. Баргажын Хурамханы Баяр Гомбоев Баргажын Бурядын дэгэл гоёл хувсан хунар тухай дэлгэрэнгээр хөөрв. Тэгээд өшөө энэ 13-дхи нүрт харахад юм нэ хэшиг өршөөхөн Бурят гутал гэж нэ гутал ойдаг нэ гэр бүл манай энд байна. Энэмнэ Бадмацреновтын гэж бүл гэрте нэ Бурят гутал ойдаг юм байна. Энэ тухай Сэргма Сампилова бүшвэ. За тэгээд энэ Бурят үнэмнэ баха нэг худандамнэ орд материал гардыг юм. Тэгж орд худа хиймнэ мэдээж сэтгүүлшин Александр Махачкеев хөтлөдөг. Тэгээд мөнөө энүүда Баяр Басхлан Жамсойвэ төрхөн өдрө баяр гэж энэ Баяр Басхланчтай юбилейд зориулсан энэ материал гарва. Тэгээд энэ 18-дхи нүртмнэ үлгшин нүтгэ домгуудаа гэн нийт гаршиг дор Захаминэ үлгшин нүтгэ олон домгууд эндэ суулгуулж өгдөг. За спорт тамиртмнэ энэ спорт тамира Борис Балдановны бүлдэжил байдаг. Тэгээд энэ хүүлэ тамира спортын үдэ болто энд топшгоноор
Урхарбан, Барилдан, Шатар, Сана, Тэквондо, Дзюдо гэдлэб болхан тэмцээн үдэ болтанхан эмхэн топшхан мэдээсэнуд орбог эшэ. Хүндэтэ телевизор харагшад, Бурядунын сонинэ топшхан тайнсуолгамуна болуу, дахин улзатра баяртай.